Амаус 6 дугаар бүлэг. Сионд тайван байгчд Самарын ууланд аюулгүй гэж үздэг хүмүүс болон Израилийн гэрт хурч очих үндэстнүүдийн чухал онцгой хүмүүсээ. Та нар гаслан тайя. Калнер руу очиж хар. Тэндээс агуу Хамат руу оч. Дараа нь Филистчүүдийн Гат руу оч. Тэд эдгээр хаанчлалуудаас илүү сайн юм уу? Эсвэл тэдний нутаг дэвсгэр нь та нарынхаас илүү том юм уу? Та нар гай гамшигын өдрийг хойшлуулж хүчрхийллийн суудлыг ойртуулж авчрах уу? Та нар бол зааны ясан орнуудад хажуулж бөөдн дээрээ сунан хөвтөгчд бөгөөд сүргээс хургуудыг хашаан дундаас туглуудыг идэгчд юм. Мөн ятгын ихшигт тааруулан үг зохиож Давид шиг өөрсөддөө зориулн дуу бичгчд юм. Тэд өөрсдийгөө хамгийн сайн тосоор тосолж тахилд хэргэлдэг аягнаас дар суудаг боловч Йосифийн балгаснуудын төлөө харж гашууддаггүй. Тэм учраас тэд одоо цөлөгдөгсдийн түрүүнд цөллөгт явах болно. Тэрийн хөвтөгчдийн найр нь эргэн одох болно. Эзэн бурхан өөрөөрөө тан гаргалж байна. Түмэн цэргийн эзэн бурхан тунхаглаж байна. Би Яаковийн ихэрхэлд дургүйцэж түүний цайзуудыг жигшиж байна. Тийм учраас хот болон түүнд агуулагдах бүхнийг би тушаах болно. Хэрвээ тэр үед нэг гэрт 10 хүн үлдсэн бол тэд өөхөх болно. Хэн нэгний авгах эсвэл халамжлагч нь түүний ясыг гэрээс гаргахад байшингийн хамгийн дотор талд буй хүнд хандан чамтай хамт өөр хэн нэгэн би юу гэх болно. Нөгөөдх нь хин чалга гэхэд тэр хариулахдаа чимээгүй бай. Учир нь эзний нэр дурдагдах ёсгүй гэх болно. Харагтун том байшингууд хэсэг болтлоо, жижиг байшингууд хэлтэрхий болтол хэмхрэгтүн хэмээн эзэн тушаах гэж байна. Хатан дээр морд давхтгүй эсвэл хэн нэгэн үхэр хөллөн тэднийг хагалах уу? Гэсэн ч та нар шудраг ёсыг хор болгож зөв шудрагын үр жимсийг шарилж болгон салсан. Лодибард байсан байгаа та нараа. Та нар хэлэхдээ бид өөрсдийн хүчээрээ Карнаймыг өөрсөддөө зориулан авсан биш үү? Учир нь харагтун Израилийн гэрээ би та нарын эсрэг үндэснийг босгох гэж байна гэж Түмэн цэргийн эзэн бурхан тунхаглаж байна. Тэгээд тэд Хаматын хоолойноос Арабагийн горих хүртэл та нарыг зовоох болно.